Бүх нийтийн эрүүл мэндийн төлөө дижитал үзэсгэлэнд орж бидний бэлтгэсэн коктейлийг таалан зоглохыг хүрч байна. Албан ёсны яслын ажиллагаа театрын их техник 17 цагаас эхэлж түүний дараа хүндэтгэлийн оройн зог байна. Тиймээс та бүхэн театрын их техник 16 цаг 45 минутанд орохыг хүсье. Баярлалаа. That World Health Organizations, government and partners towards health for all. Please enjoy the cocktails now, and the official ceremony will start at 5 p.m. at the theater. And please enjoy the quartet, the state opera. Бүх нийтийн эрүүл мэндийн төлөө урандаар зохион байгуулагдаж буй 2023 оны дэлхийн эрүүл мэндийн өдрийн нэртэнд зориулан Айдуудын цэнгэр хадаг өргөнөө хэмээн уртын дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Отхон бэмбийн оюун гэрдэн Монгол улсын морин хурийн чуулгын морин хуурч Хөөмич Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Нэргүн ашиг харыг тайлбар орж байна. Монгол ардын уртын дуу эрхэм төр.
Дэлхийн эрүүл мэндийн байгууллага байгуулагдсны түүхт 75 жилийн 2023 оны Дэлхийн эрүүл мэндийн өдөрт зориулсан манай өнөөдрийн ёслолын үйл ажиллагаанд нээлтийн уг хэлнүү хэмээн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол улс дахь суурин төлөөлөгч эрхэмсэг хатагтай доктор Сокоро Эскаланте, Монгол улсын их хурлын гишүүн, Монгол улсын засгийн газрын гишүүн, Монгол улсын эрүүл мэндийн сайд эрхэмсэг ноён Содномын чин зориг, Нэгдсэн үндэсний байгууллагын Монгол улс дахь суурин төлөөлөгч эрхэмсэг ноён Тапан Миша, Монгол улсын ерөнхийлөгчийн эрүүл мэнд, спорт, нийгмийн бодлогыг зөвлөх эрхэмсэг ноён тогтмолын мөнх сайхан нарыг тайзнаа хүндэтгэлтэйгээр урьжээ. Хэлнүү хэмээн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол улс дахь суурин төлөөлөгч эрхэмсэг хатагтай доктор Сокоро Эскаланте таныг тайзнаа урьжээ. Your Excellencies, Minister of Health, Mr. Chinzuri, the Advisor to the President, Mr. Mongsai Han, our UN Resident Coordinator, Mr. Tapan Mishra, the Honorable members of the Parliament, members of the Diplomatic Corps, esteemed heads of the United Nations agencies, development partners, heads of government agencies, colleagues in public health, ladies and gentlemen. We are very honored by your presence tonight. We sincerely thank the government of Mongolia and Minister Chinzuri for kindly supporting this very important milestone for the World Health Organization. Our Director General, Dr. Tedros Adhanom Ghebreyesus said, "The history of WHO demonstrates what is possible when nations come together for a common purpose." This encapsulates why we are all here today, to celebrate how, by working together, the world has overcome some of the most difficult challenges in health. Every celebration reminds us of the resilience and fortitude that we have gained in the recent past, and at the same time, bids us the daunting task ahead, but also the promise of a brighter, healthier, and safer future. It's one fitting moment for WHO to thank you all for the support and collaboration over so many years that have enabled us to work towards the fulfillment of the highest attainable standard of health for everyone. We thank the government of Mongolia for giving WHO the opportunity to work hand in hand to achieve the vision of health for all and for guiding the work of WHO in the country. The last 75 years of WHO is a testament to the unflinching commitment of nations for health. While all my colleagues around the world are at the same time thanking the host member states, WHO in Mongolia would also like to thank all the members of the diplomatic community and the international development partners who, through the support of your countries, has enabled WHO to work and deliver its mandate in every part of the world, including here in Mongolia. We are able to do our work because of your continuing support. On this day, we would also like to thank and pay tribute once again to all the health workers and the so many others for the heroism and selfless dedication to serve. Again, quoting Dr. Tedros, there is no greater call than serving humanity. The next 75 years of WHO will begin the day after tomorrow, and it will require us a new resolve to work together, to address our most lingering challenges with new ideas, innovation, and determination.
On my first week as head of the WHO office in Mongolia, I took the opportunity to go back to the basic agreement between the government of Mongolia and the WHO that was signed in July 1963. The agreement covers broadly technical assistance in health, but in addition, there were 3 programs that were distinctly mentioned, and these were environmental health, strengthening capacity for epidemiology, and expanding nursing education to meet the growing health needs of the country. These priorities resonate even today, but in a much more complex way, as these issues have increasingly been intertwined with the process of development, climate change, and the constant threat to health security that could undermine social and economic development. Since the basic agreement was signed more than 60 years ago, our cooperation has evolved according to the needs of the country. But it does remind us that health is a continuum work of every generation for the future generation. The beginning of the next 75 years of WHO comes after the most difficult years of COVID-19 pandemic. COVID-19 has shown us the vulnerabilities of our systems, but it has also affirmed that health remains to be our greatest hope for equitable development. And so, this is our strongest inspiration to continue to work hand in hand with you all to support the government achieve goals under Vision 2050 and the Healthy Mongolian Initiative, as well as the Sustainable Development Goals. As we begin the next 75 years of WHO, we look forward to your continued support and enduring partnership to promote health, make the world safe, serve the vulnerable, and achieve health for all in Mongolia. Once again, on behalf of the World Health Organization, we would like to express our deep gratitude for the honor of your presence tonight. Thank you so much. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага байгуулагдсны 75 жилийн дэлхийн эрүүл мэндийн өдрийг тохиолдуулан нээлтийн үг хэлсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч эрхэмсэг хандлагатай доктор Сокор Эскалантад талархал илэрхийлье. Ингээд 2023 оны дэлхийн эрүүл мэндийн өдрийг зориулсан Монгол улсын ерөнхийлөгч эрхэмсэг Ноён хөрөлсөлийн хүндэтгэлийн үгийг дамжуулж өгөх хэмээн Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх эрхэмсэг Ноён тогтмолын мөнгө сайхан таныг тайзнаар хүндэтгэлтэйгээр хэлж байна. За өнөөдрийн цугласан эрхэм зочид төлөөлөгч та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргье. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч болон нийт хамт олон 75 жилийн гой мэндийг өргөн төвшүүлье. Монгол улсын ерөнхийлөгчийн мэндчилгээг боломжуулъя. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч Сокор Эскалантад, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын нийт хамт олон эрхэм зочид төлөөлөгчдөө та бүхэн Дэлхийн эрүүл мэндийн байгууллага үүсч өгсөний 75 жилийн баярын мэндийг өргөн төвшүүлье. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь улс орны хөгжлийн эдийн засгийн өсөлтөөрн гэхээсээ илүүтэй эрүүл мэнд амар амгалан байдлыг бүрдүүлж чадсан эсгээр тодорхойлохыг чухалчлан дэмжиж бүх нийтийн эрүүл мэндийн шинэ хандлага үзэл баримтлалыг төлөвшүүлж ирсэн түүхтэй. Тухайлбал нийгмийн эрүүл мэндийн тусламжийн үр дүнд хүн төрөлхтөн үхлийн аюул учруулж байсан цагаан цэцэг өвчнийг устгаж зарим халдвар төвчний дархалтыг таслан зогсоосныг дурдахад нэг даатаа байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь өнгөрсөн жилүүдэд COVID-19 цар тахлын эсрэг өргөн цар хүрээтэй хариу арга хэмжээг өдөртөн манлайлж олон улсын эрүүл мэндийн түншүүдтэй хамтран ажиллах замаар дэлхийн түүхэнд хамгийн өргөн хүрээний вакцинжуулалтыг богино хугацаанд зохион байгуулж цар тахлыг хязгаарлаж чадсанд Монгол ард түмний нэрийн өмнөөс чин сэтгэлээсээ талархал илэрхийлье. Монгол улс доктортой хөгжлийн зорилтыг хэрэгжүүлэх, эрүүл орчин, эрүүл хүнс хэрэглэж, эрүүл амьдрах орчин бүрдүүлэх зорилгоор тэр бүм мод хүнсний өвсгөл, эрүүл Монгол хүн хэмээх гурван тулгуурт харилцан уялдаатай үндэсний хөдөлгөөнийг санаачлан цог зарах хэмжээг хэрэгжүүлж байна. Эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөний хүрээнд эрүүл орчин, амьдралын зөв хэвшлийг төлөвшүүлэх, идэвхтэй хөдөлгөөнийг дэмжих,
эрүүл мэндийн боловсролыг нас хүс бие бэлтгэрийн онцлог тохируулан олгох замаар нийтийн эрүүл мэндийн арга хэмжээг салбаруудын уялдаа иргэдийн оролцоог тулгуурлан хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд Монгол хүний эрүүл мэндэд хамгийн ихээр сөрөг нөлөө үзүүлж буй арх согтууруулах ундааны хэтрүүлэн хэрэглээ, хүн амын эрүүл мэнд, нийгмийн аюулгүй байдал, эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөг бууруулах зорилгоор зарлиг гарган зарим хуулиудад өөрчлөлт оруулан хэрэгжүүлж эхлэх байна. Хүн төрөлхтний эрүүл мэнд, сайн сайхны төлөө нийгмийн эрүүл мэндийн тусламжийг өргөжүүлэн тусламжийн гадна хэнийг ч үлдээхгүй бүх хүнд хүрэхийн тулд бүх нийтийн эрүүл мэндийн төлөө аяныг Монгол улс бүхэл талаараа дэмжин ажиллахыг илэрхийлье. Түнш дэлхийн амар амгалан хүмүүн төрөлхтөн эрүүл байх болтугай Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэх. Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэгийн хүндэлгөөгийг дамжуулсан Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх эрхэмсэг намын тогтмолын мөнх сайхан танд баярлалаа. Ингээд үгэлэх дараагийн зочноор нээлттэй мөнх хэллүү хэмээн Монгол улсын их хурлын гишүүн, Монгол улсын засгийн газрын гишүүн, Монгол улсын эрүүл мэндийн сайд эрхэмсэг намын садмын чин зориг таныг урьж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурилуулж хатагтай Скоро Скаланте нэгдсэн үндэсний байгууллагын суурин зохицуулах ноён Тапан Мишра Улаанбаатар Корпусын төлөөлөгчид улсын хурлын гишүүд хатагтай байлдаа. Юуны өмнө та бүхэнд дэлхийн эрүүл мэндийн өдрийг мэндийг хүргэж мэдчилээ. Жилийн 4-р сарын 7 өдрийг дэлхийн эрүүл мэндийн өдөр болгон тэмдэглэлтэй уламжлалт олон улсад тогтсон. Энэ жилийн хувьд дэлхийн эрүүл мэндийн байгууллага үүсгэн байгуулагдсны 75 жилийн энэ оны 4-р сарын өдөр тохиож буйгаараа өмнө шивдээс тусахтай юм аа. Юуны өмнө хатагтай Скоро Скаланте танд бас талархал илэрхийлье. Дэлхийн эрүүл мэндийн өдрийн тэмдэглэл харах хэмжээг Монгол ёс заншлаар морин хуурын их шиг уртын сайхнуудад дуугаар ихшэглүүлж нээж байгаад одоо баяртай байна. Та бүхэн мэдсэн үгүй саяны тэр уртын дуу сангинуулаад байгаа өсгөч дуучин биш эмч өсгөө. Манай салбарын нийгмийн эрүүл мэндийн төвийн эмч одоо өсгөө байгаамаа ингээд. Манай салбарын эмчийн одоо таасан танилцсан одоо уртын дуу болоо бас нэмжсэн талархлаа илэрхийлье. Анх 1948 онд үүсгэн байгуулагдсан цагаас хойш энэ байгууллагад өнөөдрийн байдлаар дэлхийд 194 улс гишүүнээр ирсэн нэгдсэн. Энэ хугацаанд дэлхийн эрүүл мэндийн байгууллага их хүүхдийн сэргийлж болох өвчлөл эдгэрдлийг бууруулах, халдварт улс өвчлөлд хүргэж хүний амьдралын чанарт ороодуулж нийгмийн эдийн засгийн болон бусад хүчин зүйлийн нөлөөллийг багасгах чиглэлээр дэлхийн улс орнуудыг манлайлан чиглүүлж баггүй амжилтанд хүрснийг цохон тэмдэглэж байна. Тухайлбал хуулийн хүчин чадалтай олон улсын гэрээ болох тамхины хяналтын сууг хоньоос олон улсын эрүүл мэндийн дүрмийг батлуулж чадсан амжилтаараа дэлхийн эрүүл мэндийн байгууллага нэгдсэн улсны байгууллагын төрөлцсөн байгууллагууд дундаа 109-оор тэргүүлж байна. Мөн нэгдсэн үндэсний байгууллага аюулын зөвлөлд охин асуудал, дэлхийн эдийн засгийн хоорон багцын харгалал тамхины хяналтын асуудлыг хэлэлцэж байгаа нь өдгөө эрүүл мэндийн асуудал зөвхөн нэг салбар нэг байгууллагын чиглэлээр хүрээнээс сайлж олон улсын давцамдах хамтын ажиллагааны тэргүүлэх чиглэлийн нэг болоод байх илэрхийлэл гэж бид зүйсээр үзэж байна. Монгол улсын хувьд дэлхийн эрүүл мэндийн байгууллага 1962 онд бүрэн эрт гишүүнээр нэгдэн орсон бөгөөд өнгөрсөн 2022 онд энэхүү гишүүнчлэлийн 60 жилийн ой тохиолж бид хамтдаа тэмдэглэсэн. Энэ хугацаанд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Монгол хүний эрүүл мэндийг хамгаалах, эрүүл мэндийн бодлого боловсруулах, төрийн үйл ажиллагаанд мэргэжил арга зүйн болон бодлогын зөвлөмжийг тогтмол өгч, үеийн засгийн газартаа нэг тамтран ажиллаж ирснийг цохон тэмдэглэхийг хүсэж байна. Бидний нэг тамтын ажиллагаа түншлэлийн үр дүн Монгол хүний эрүүл мэндийн үндсэн үзүүлэлтүүд сайжирч, амьдралын чанар тодорхой хэмжээнд дээшиж буй илтгэх хэд хэдэн статистик та бүхэнтэйгээ хуваалцахыг хүсэж байна. Тухайлбал 1962 Монгол улсын хүн ам 1 сая хүрч байсан бол өнөөдөр 3.4 сая төрж төрөлтөөс доодсон Монгол хүний дундаж наслах 1965 онд 60.5 байсан бол
Өдгөө 56 жилийн хугацаанд 5.2 жилээр нэмэгдэж дундаж наслал 70.7 болсон байна. Аливаа улс орны нийгмийн хөгжлийн нэн ялангуяа эрүүл мэндийн тогтолцооны өвдөг тодорхойлох үндсэн үзүүлэлт болох эхийн тэмдэгтлийн төвшин энэ хугацаанд 6.6 дахин, ялгсан эндэгдлийн төвшин 5.6 дахин буурчээ. Халдвар төвчний хувьд манай улсад 1961 онд 12,000 гаруй хүүхэд улаан өвчнөөр өвдөж байсан бол 2022 онд халдварын нэг тохиолдол бүртгэгдээгүй байна. Энэ бүхэн өнгөрсөн хугацаанд та бидний хамтдаа зүтгэсний үр дүнд бий болсон бидний хамтын амжилт, хамтын түүх мөн гэдгийг онцлон тэмдэглэе. Монгол Улсын засгийн газрын хувьд нэгдсэн үндэсний байгууллагаас дэвшүүлсэн хэнийг ч үл орхигдуулах зарчмын хүрээнд эрүүл мэндийн тусламж үйлчилгээний бүх нийтийн хамгаалтанд хүрэх зорилттой тууштай байж, ил зорилтыг хангахын тулд хууль эрх зүйн орчноо боловсронгуй болгож, эрүүл мэндийг дэмжих ээлтэй орчин нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө хичээж ажиллаж байна. Тухайлбал эрүүл мэндийн хамтран шатны тусламж үйлчилгээ үзүүлдэг байгууллагуудын тогтолцоог бэхжүүлж, сангуучдыг оновчтой болгож, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх замаар эрүүл мэндийн тусламж үйлчилгээ бүх нийтийг хамруулахын төлөө ажиллаж байна. Дээрх зорилгын хүрээнд анхдагч болох нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуулийг шинээр боловсруулан батлуулахаар эрүүл мэндийн яам ажиллаж байгаа бөгөөд иргэдийн эрүүл мэндийн боловсролыг сайжруулах чиглэлээр хөтөлбөр хэрэгжүүлж бусад дэмжлэгт орчныг бүрдүүлэх замаар өвчлсөн хүмүүсийг эмнэлэг тогтолцооноос айлуулах, эрүүл төрсөн хүнийг эрүүл хэвээр байлгах, архив өвчтөй болгох сэргийлэх тогтолцоо руу шилжих шаардлагатай гэдгийг үзэж болно. Салбарын хууль тогтоомжид нийгмийн эрүүл мэнд болон эрүүл мэндийн салбарт нийгмийн эрүүл мэнд бол эрүүл мэндийн салбарт хэрүүлэх чиглэл юм хэмээн тодорхойлсон байрч эмнэлгийн орш үзсэн, эмнэлгийн тусламж үйлчилгээс хангуулжуулсан тогтолцооч хэвээр байсаар байна. Иймд эрүүлийг хамгаалах тогтолцоо бүрдүүлэхийн төлөө нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг өргөжүүлж, иргэдийн зам үйл амьдралын хэм маягийг өөрчлөх эрх зүйн орчныг бий болгохыг бид зорж байгаа болно. Эцэст нь тэмдэглээд 2020 оноос эхлэн коронавирус халдвараар үүсгэгдсэн COVID-19 цар тахлын эсрэг дэлхийн хэмжээний хариу арга хэмжээг амжилттай удирдах ажилласан дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон хамтран дэмжиж ажилласан олон улсын бусад түвшүүдтэй Монгол Улсын засгийн газрын нэрийн өмнөөс талархаж буйгаа дахин илэрхийлж байна. Та бүхэн дэлхийн эрүүл мэндийн өдрийг хэдий бүрдэж бүхнүүдийн эрүүл мэндийн төлөө хамтдаа байгаа баярлалаа гэж хэлхийг хүсэж байна. Баярлалаа. Монгол Улсын эрүүл мэндийн сайд эрхэм цэгний садны чин зорилтын талархлыг илэрхийлье. Ингээд нээлтийн сүүлийн үгийг хэлнэ хэмээн нэгдсэн үндэсний байгууллагын Монгол улс дахь суурин төлөөлөгч ноён Папан Мишра таныг эндэрдээ урьжээ. Сайн байцгаана уу? Эрүүл өдрийн баярын мэнд хүргье. Your Excellency, Mr. Chinzorik, the Honorable Minister of Health of Mongolia, His Excellency, Mr. Mung Saikan, the Advisor to the President of Mongolia, Honorable Members of the Parliament who are here, representatives and delegates of diplomatic missions, distinguished colleagues from the government and non-government organizations, international organizations in the country, the World Health Organization representative, Dr. Socorro Escalante, all the colleagues from the World Health Organization, and all the colleagues from the UN organization here. Wish you all a very happy World Health Day. Ladies and gentlemen, warm greetings and welcome to the World Health Day event, also celebrating the 75th anniversary of the WHO. Today, we're celebrating the 75th anniversary of the establishment of the World Health Organization, which marks a long journey of the UN collaboration with member states to bring about health for all, peace and prosperity for all people, which was elaborated by the WHO representative, Dr. Escalante. Health for all envisions that all people have health, good health for a fulfilling life in a peaceful, prosperous and sustainable world. The United Nations in Mongolia gives the highest importance to health as a human right. We are putting this into operation through our collective work in supporting the government of Mongolia to achieve the Sustainable Development Goals,
Every target of the SDGs speaks of development and protection of human life and encapsulates everyone's right to health. The United Nations in Mongolia works together with the government and all development partners to support the Vision 2050 to achieve an inclusive, resilient and healthy and safe environment as well as a cohesive society based on the rule of law. Without good health, there can be no economic prosperity, as was highlighted by the Minister. And thus, the United Nations works to ensure that in health, no one is left behind, which is one of the key principles of the Sustainable Development Goals. At the global level, the United Nations advances high-level political attention, commitment, and action to health. In 2019, the UN General Assembly endorsed an ambitious and comprehensive political declaration on universal health coverage, or the UHC, reaffirming the right of every human being without any distinction of any kind to the enjoyment of the highest attainable standard of physical and mental health and recommitting to achieve universal health coverage by 2030. During COVID-19, the United Nations mobilized all its agencies with the leadership of WHO to mount a multi-sectoral response in every country and mobilize partnerships and resources to support countries in that response. Amongst it was the most notable contribution is the equitable access to COVID-19 vaccines and the mobilization of humanitarian funding to support the countries, which is again highlighted before during the speech of the Minister. In Mongolia, the United Nations Cooperation Framework puts forth an overarching vision. By 2030, all people in Mongolia over their life course benefit from shared prosperity characterized by inclusive, resilient and sustainable development, as well as a healthy and safe environment, and thrive in a cohesive society based on the rule of law and human rights. We are hopeful that through our cooperation framework, we can sustain and continue our efforts in the health sector with the unwavering support of the World Health Organization until Mongolia is able to achieve SDG 3, good health and well-being. All our efforts align with the national priorities enumerated in Mongolia's Vision 2050, as well as the 3 priorities articulated by the President, as was mentioned by the advisor, Mr. Muksaikan, Hirbommat, Huns Mongol, and most importantly, Irul. The celebration of the World Health Day, today reminds us of all our enormous task ahead, but it is also enduring inspiration for our collective and continued commitment to achieving health for all in Mongolia and beyond. Sansak Nivasik, Udrik Sakanandare, Mashik. Нэгдсэн улсын байгууллагын Монгол улс төсөө төлөөлөгч ноён Топо Мишраа танд баярлалаа. Ингээд хэсэг хугацааны дараа Дэлхийн эрүүл мэндийн байгууллага байгуулагдсны түүхт 75 жилийн 2023 оны Дэлхийн эрүүл мэндийн өдрийг хүндэтгэлийн арга хэмжээнд бан зориулж Монгол улсын дөр бүжгийн эрдэмт театрын хамт олон зүгээс Италийн нэр дэвшин зохиолч Жузеппе Вердигийн бүтээл Айда дөрийн хэсгээс төлөвлөж буг эрхэм зочид та бүхэн хүлээн авч таалан сахилгана.
баярлалаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага байгуулагдсны түүхт 75 жилийн бүх нийтийн эрүүл мэндийн төлөө уран дор зохион байгуулагдаж байгаа 2023 оны Дэлхийн эрүүл мэндийн өдөрт зориулсан ёслол хүндэтгэлийн арга хэмжээ маань энд хүрээд өндөрлөж байна.